Амьрсан сэтгэл амглан ертөнцийг цогцлолох үе. Esen Goenka. Випашний бичлөгийн талар их багш Goenka-гийн айл дүр. Випашня гэж юу вэ? Випашнаий дэ Випашня вола... бол вола... Science of ойун ухаан хийгээд материйн тухай сэтгэл би энд хийгээд би сэтгэл хэрхэн нөлөөлж байгаа тухай шинжлэх ухаан юм. Энэ бүхэн сэтгэлийн гүнд явгддаг болохоор сэтгэлийн өнгөнг хэсэг үунийг мэддэг. Сэтгэлийн гүн хэсэг сайхан зүйлээрнгүүт төвөнд дурладаг. Тэг үзэл мэдрэнгүтэ дургүзэх дадал зуршилтай болсон байдаг. Тэгээд чи бидний биед таатай таагүй мэдрэмж үсэрл байдаг. Сэтгэлийн гүн хэсэг агшин бүр хариу үйлдэл хийсэр байдаг ч үүнийг сэтгэлийн өнгөн хэсэг огт мэддэггүй. Бидний сэтгэлийн гүн хэсэг энхүү дурлах, дургүйцх хоёрын боол нь болж, сэтгэлийн бусад хэр бүртгүүд энэ уур хилэн хүсэл шинлийн дагвар бүтээгтгэн болж байдаг юм. Сэтгэлд уур хийлэн хүсэл шинэл үүсэнгүүт бид сэтгэлийн тэнцвэрээ амгалан тайван байдлаа алдаж эхэлдэг. Тэгс нэрийн зовж эхэлдэг. Энэ мэтэр бид өөрийгөө хорлож байгаа мэдлгүйгээр өөрснөгөө хорлсоор байдаг. Бислэглэлийн олон арга бий л дээ. Тэднийг бид муу сайлахгүй э тэдгэр аргууд нь сэтгэлийн өнгөн хэсгийг амглан тайван болгодг нь сайн боловч энэ үрчлэлт өнгөц зарим нәрэ гүн рүү орхон бий. Харин энэ бол сэтгэлийн гүнээс эхэлт. Сэтгэлийн гүн хэсэг агшин бүр биеийн мэдрэмжтэй холбоотой байдаг. Бие сэтгэл хоёр хоорондоо нарийн салшгүй холбоотой байдаг. Сэтгэлийн төрөл гүнд дурлах, дургуйцах үйлдэл явгдсаар л байгаа. Имэс бид энэ дадал зуршлыг эвдэх хэрэгтэй бөгөөд тийм нь тулд бед сэтгэлийн гүнд хөрөх хэрэгтэй байд.